Тэгэхээр юу болсон за тэгэхээр Atlas 2-ын 6 дахь анги эхэлж байна. За энэ өмнөх 5 дахь ангийг үзвэрэл та бүхэн Sakusan channel руу ороод үзэж болно. За тэгээд хэлээ толгонд байгаа да. За түрүүч анги дээр чинь бид нар чингэж ордог юм. Яаж орох вэ? Түрүүч анги дээр чинь бид нар зүхтэж нөгөө нэг юун дээр майн дээр өгөөд ирсэн баг. Энэ одоо харин тий сайхан нөгөө амтныхаа нүүрлэн өшгөлч. Гачаад шас нь тэгээд л чинь. Ишээ. Ишээ малха. А ингээ авах юм уу? Эндээс ирлээ үү? Ирсэн шүү дээ. Эндээс ирсэн шүү дээ. Ишээ авах юм шүү. Тэр. Хойт. За. А тэнтэй бас бичих юм шүү. Вирус марцаа. Харт. За. Монгол юм шүү дээ. Тэгээд. Окей, за харья. Нишиг авта. Үсрээд ор. Үсрээд ор. Аа, за. Оо! Ядаргаатай солигдлыг бац. This is before I found her hanging. Петрийг үлгэхгүй нөгөө нэг. Оо, нөгөө Джессика нөөрэг дүүжлээд алдсан юм шив шүү дээ. Ер нь дүүжлж алж исэн юм шиг бэ шүү дээ. Тэгээд Дөрөг дүүлсэн бахыг олохоос өмнө энэ зургийг харж ирсэн хүн юм ярих юм. 12 цаг 25 минут. За сүнс өгнө гэсэн юм ачаа. Тийм үү? Тий. Цц. Дээ тасарай. Хаша маш энэ бүр юм байна. Зүудний битрэ. Харин тий. Зүудний битрэ. За эргээ харангууд. Тогол их хийчихтэй байгаа да. Харин. Эй. Тэр юу вэ? Оо, энэ бүр гялалцаа байна. What? Hangman game. Like Lynn and Jess used to play. The other half of this must be somewhere. Jessica would have left the hangman somewhere for Lynn to find. За тэгвэл Джессика нэхнэртэй хамт нэг юм дүүжилтэй толон тоолдог байсан юм аа л да. Хүй. Тоглом байл та. Шууд нөгөө талд нь гараад ирдэг шүү дээ. За чигээрээ тэр гэрэл рүү очиж нөгөө талыг хаах. Дахиад нэг юм олох юм шиг байна л да. За. Гэрэлтэй гоё өрөө рүү ормоор шүү дээ. Яа. Я. За. Батра дуслаа. А, батра. Йоо. Зүтний батра. За. Ишээ. Үш. Хэм шиг байна. Аа. Ишээ хон. Оо, энэ ара. Эфэ татта. Бичлэг дээр нэг хөөсөн. Бичлэг дээр биш юм шүү. Сайн шиг хөөсөн шүү. Харин тий. Оо, за. За, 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 за. Тэж та энэ дээр нөгөөдөх. Нөгөөдөх тавина. Аа, яа. Бас э. Энийг яши хөдлөх юм шүү шүү. Аа, тэнд тааруулах юм байна. Я холдуу зоортол тах. А зэ урах шал. Дахиад. Би зөвөрө тэгэлч таамаа. Дахиад on prem. Ингээд болох юм шиг энэс л явах юм. Одоо очиад үзтээ. Оо, одоо хаа. Аа, за. Аа. Unforgivable бол энэ нь уучлалшгүй юм. Unforgivable. Уучлалшгүй. Sounds about right. Цц. Энэ тэгэд одоо яах гэж энийг ингэж асааж байгаа юм бол энийг мэдлээ гэд яах юм бол ой нара. Математик. За. Аа, за.
За энэ шээ. За ямар суу ямар үг гэдэг юм бэ? За. Натруу орлоо. Энэ шөө. Орсон шүү. Энэ шөө ороод энэ шөө орсон шүү. Орчил да. За. Одоо гол яах вэ? Энэ шөө орж шүү. За одоо энэ хот хоёр талын лок руу л одоо дайлах бах та. Exit. Эргээс жаамирч итгэр. Ой. Цэнийг юм алх байж байгаа алх болчих байна чүү. Томролт. Ой ёй. Нэг юм ой. Ном гуугл чи цаашаа гуугл. Зухтах юм уу? Ич та. Онгоохгүй шүү дээ дөгжөтэй гэдэг ёо. Бацаадгүй. Ингээд хоёр тишиг үгэдэх юм. Exit гэж заах юм байна. За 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 хүлээх юм шиг байна. Ингээд л за яа салгуулцлаа. Энэ нөгөө нэг юутайгаа адилах юм уу? Нэг дээрээ байсан. За манайд хэллээ. За одоо л нэг дээрээ ийм харс ус байд. Тийм үү? Оо ёо. Оо ёо. Сайних юу вэ? Мэдхгүй хар нөө нэг хойлогч байгаа нөө нэг хүүхэн бийсэн штэ. Тий. Тэрнтэй хамт ирсэн нэг амар хар мангас шиг юм бийсэн штэ. Тэр юм шүү. Тэр одоо энд юу гэж байгаа юм бэ? Ари тий. Яа наач ам гоччих. Дээшиг авах. Тэр тийм бэ. Хажаа батар батар батар. Тэр үн тэр. За. Хаа. Оо найс. За компьютерд сууж л таа. Текст эдитер. Windows. Ямар regular spot in regular гинөө. Font ашиглачихжээ. За. Дээшээгээ. Ширээн дээр усарч болох нь. А наатхан дээр гарах юм. За тэгээ усарч болох нь. Бас болохгүй. За гарах юм гэдэг үлээ. Айчаар энэ өрөөнд цэц. Ганц батарей л авах гэж орж ирч байгаа. За гарай та. Яс дэшигээ тэр юу руу болох юм шиг санагдаад байна. Санахгүй юу? Энэ ширээ мэрэг төлөвчтэй юм болоо. Энэ ширээ. Тэгээ ихтийн яг тааруул ус үл яаж байна. Нөгөө тийш харж байгаа шүү дээ. За яг тийч. Нөгөө тийш харж байгаа биш үү? За зөвхөрөхгүй бол тэгэл зөвхөрөхгүй л гэсэн юм байна л да. За. Ой ой ой. Аа. За. Аа, зүгтэлч. Аа, ингээд төч. Одоо төснөг арзаас юм жаа. Ан тийм ээ. Яс бол энэ минь дээ, тийм хөлөө урцсан явж байгаа. Энэ болтод. Харин тийм тий. Би дүнгүүцэн энд байсан шттэ. Вот яг газар өдр заахад шууд буцаад ирчихлээ. Буцаад ирчихлээ. За. Окей. Юу гаа за. Тэр гүрэг. Амралтаа. За YouTube-д бай тавих юм бэлдээл гэж байна. Хард. Тэр биш лөө. Чон зөгчлээ. За ямар ч юм ачаа. Ал тэр нэг үү. За энэ оноо л өгөх шинжтэй. Айн шүү. Муус дуурат нөгөө. Даар л нэг дуурат юм. Онцоо хүн амтан байгаа ч шүү. Oh Christ. Okay, it's not that far. This isn't so bad. Ава. Ава. За, чармаа. Наача далиж. Ой. Инга унчт юм шүү, тэ? Тааса дали яваад шээ. Аа, тийм үү. Би ч ингэдэггүй зүгээр чигээр явчт юм баг гэж бодсон шүү, тэ? Okay, it's not that far. Норот. This is insane. За. Ногоо насаас. Тэ яг ингэ хөлөө юм. За. За одоо надаа.
Энэ бол богинохан. Сайн ч амар урт. Тэнд юу гэлцээ тээ. Ялаанууд ирчээ. Зогсож байгаа. Битээ яв. За одоо нэг шүт болгоо. Одоо айж байгаа. Наад бол чинь таны хажуу тийшээ зүүн тийшээ болгож маа. Shit. Яг хэвээр бол тэгээд угаасаа ингээ унчих хэс унах ёстой юм уу? Тэгээ угаасаа унах хэстэй байна. Тэгээд түрүүн сая унаад. Түрүүн та чинь яг захын тэнд унцсан. Харин тийм л шүү. Ой. Дүүжлэгдсэн юм аах та. Яна. What? Бөгшний эцэнгийн нөгөө нэг Тэс миг шиг очих гэж юм гараад ирчихсэн. Би зүгтсэн. Зүгтсэн байна. Харин тийм байна. Чи биш ээ, би зүгтсэн. Би юу вэ? Sorry. Оо яна. За за зоса. Бүтүүнээ хоёр гарч ирлээ. Ядаргаатай амар амар гараад гарч ирлээ бэ. За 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 за. Бойл та бай. Та хөл рүү гарч болох уу? Хар болтгоо. Аа одоо. Камерын зэрэг алдчих чи. Хармаар энэ тий. Аа тэгсэн зүгээр. За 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 сайн хийнийг алдсан байх. I'm taking the long way. Инш. Хай дэгнө. Хаша айдлах гэдэг. Оо! За наадхаас нь уухтан байх. Тэхэнд дараагаа. Яг гацаа аваагаас нь үзээ. Одоо гацаа нэг. Одоо энэ эрэгтэйчүүдийн аамар нэмшв шүү дээ. Хамаг уурдаг үү та. Яна. Сайн эсвэл рүү явах гэж явж байгаа юм бол батраа цагтлаарыг авах гэж ирсэн юм байна. Гур ямар ч гэрэлгүй ингээ батраа дуусвал ингээл ингээл ерөөсөө жиж болох нь шүү дээ. Ам тэрэн л асуудалтай болж байгаа юм байна. Дуусхаас өмнө хурдан га явах юм байна. Ача нэг юм. Э. Тавд орчихвол. Тавд байна. Өсрөл. Тавд болохгүй л. Өөр чигээрээ явах. Сайн яа цаа. Яа, аа мэд яан дагуу шашиг. Ха за за энэ биш юм шиг байна. Ха за арим шоха. За за буцхал юм байна да. Йой. Бомо я. Ямар навши болоод нь. Доош контролоо даа. Эц заатай. Цаачи айгу. Аа, бас зорч. Ойрхон тайна тир. Айгу болчлоо доо. Ачаа биш ээ. Ачаа биш. Юу гэж хэдтгөө? Биш ээ. Гэхдээ юу гэж хэдтгөө биш юм байна. За. Раст шүү дээ. Раст эсвэл ингэж ярьж байгаа. Наад чи юм уу? Наад чи юм бай. А за тий би бас ортоо ирсэн уу? Сайн дэх шүү дээ. А сайн дэх л шүү чи. За сев хийчлээ. За. За эндээс тэхэр одоо хийх юм. Аш тасаа ямар ч нэмэр авах. Даша контрол. Багтчихна. Багтдгүй.
нөгөө талаар. Өөс энэс өөр сонголтгүй л бахын дээр яагаад болохгүй. Чөөрөд хачилт. Ингээ бол гарцсан та. Ант. Натрууч явахгүй мэнэ. Оо яасан. Шат матны хэцүү юм баа. Хат мат байж. Байхгүй лээ. Саяных мөн л байна да. Тэгээд гүйж яг контролд авчихсан. Ой яа! Йоо, яг ч ахиж. Зүндөө үйтсэн. Хар тийвээ да. Яа да. Итгэртэй зоргох юм бэ? Саяын шил гүйсэн хаашиг үг алгуулчихв. Наад гурч арсан шиг лөө. Яаж орчих вэ? Мэц гсигээд арсан ч л орчлоо шүү дээ. Чимэг байна. Гэтэл Батрагс дууж идчихээн. Бууз сэргэлж байгаа юм шиг сэргэлж. Яг гоо ингээ батраа бол ийм л хэсэг багтаа дээр амьдрал дээр. Энд олигтой батраа байхгүй л үйлгүй те. Юу нү? Sickness here энд өвчин зовлон байгаа гэнэ. God bless. Oh yeah, yeah. Oh fuck. There's gotta be some other way around. Okay. Let's go. So. Улам л хөлрөгөө ороод байна шүү дээ. За нэг хэнийг нэг бичиг нөгөөдөгч юм шүү дээ. Өвчин тусцсан байх шүү дээ. Бид нэр Яа бид нар арсын бүр харч чадахгүй нэг дотор харцагна. Welcome to the cell. Яна. Тогра. Таназа сагт яваа. Хот явах арга алга. Яна сник. Явчихдаггүй. Чичтэй чинь тийм. Харин энийг чи зөвхөн унахч л унахч гар л хэвтэн байна да хаалт. Хах марх шаардсан. Бас юм идэс идэхтэйгээ. За ямар ч байсан болгоомжтой тэгвэл. Тийм байх өчн төсс наад хэлсэн бүгд өчн төсс. Зоон биш гэлөө л гэж шүү дээ. Сим яриад наас. За яах ч юм шиг байна тийм. Байсан дараад. Байсан дараад. Им амар гарууд ин гэрлүү орж болж гинэ. Би өөр өвчингийн тусчих юм шүү. Дөнгөсөө. Баста. Ой ой. Юу бөөлччлөө штэ биш огч нь. Алуу амбар тантга. Аа. Яа. Амбар тат явуулдаг газар. Ол бич гэрэл явах шиг байсан да. Наач юм шиг. Яда. Энэ бас. Энэ өгчгүй өөр. Амьд та. Тэр цаана гэрэл байсан. Ишээ. Наач. Ба наач нөгөөтгч юм уу? Гар нь тасарцсан байж та ямар аймар. Өөр гар. Наач цаг. Юу вэ? Ха цогтоо, цогтоо. Аа. Ингиж болт юм байна. За за. Ой. Гөө битээлтэй. Оо. Эй, сарас ч үгүй жаа. Юу цагаан залуус. Ямар яж газар вэ? Ари тийм бай, юу руу орчихвөө. Үй, ороч. What? Орондоо. Аа, ийм орондоогоор ууж нуудаж болж гинөө ч та. За нэг энэ жоохон түлэгч яа нэг. Жоохон л. Ахаа, чич юу нэ? Сайн. Тэгээд том уу нэ? Яг өсөлтөө болох шүү. Амтай. Зүгээр л энэ юу гар яваад наа гэд. Цоочж болох юм байна. Аа, за одоо тэгвэл одоо наахаа тайв. Наахаа.
одоо болоо. Одоо болохоор зүг зүгэр болоо нэг юм. Үтцсэн шок. За за гүү. Юу утсан гайс? Биний гар босоод ирлээ дээ. Ой ой. Басаа. Бичлэн мөчлөг их зав алхаа араас хүн бүгд. Оо энэ одоо яасан зов л да. Йой, төв газар нь шүү дээ. Харин тийм ээ дацаар ёо. Баяртай. Бабай. Йой, цав чар чар чар. Гарахч чи цэвэрлэж гис. Дуусаргүй банд ч энэ. Энэ одоо өнгөрсөн өвчин зовлонгийн бүрдс тэ байдаг бүгд. Ой! Тэгээд томчлаа. Энэ гарууд гарч шанаат чадах яас хэцүү юм бэ? Яаж мэдсэн бол? Харин тий. За нэг эвгүй. Шил нь утс. Ха ядаргатай нэг. Нэг эвгүй юм сонсогдоод шээ. Итэр яг одоо илүү дэл тасгийн юм шиг байна. Зомби юм аа хайш юм. Өвчин гарсан юм шиг байна. Харин тий. Гугра хайш юм. Харваад биш над руу тий. Апси байна. Хата тойруулж байгаа да өөрөө хэн зүгээр. Тийм болов. Наа чи гэсэн да. Юу анхөө? Оо, дээр нь хүн суудсан биш. Я. Наа чи хэн яаж сонирхож байна? Аа тий. Айлсгаад ч үгүй. Сайн модны ардар ороод. Аа! Хоцотсон уу? Оо, бүр. Ой ой эхлээл юусэн хажигвар сум орж ирдэг юм байна. Хажигвар мөрлөхгүй юм байна. Тэгээ тойрч жагаад. За энэ модны алдуур сайхан онцогсож жагаад амар өгч. Гараас ч гараад ирж байгаа хөө юм болсон. За харахгүй. Энэ сохор юм байна. Аа! Батрис биш үү? Хаан. Байхад дотор. Хин байхад дотор. Тийм ээ шүү. Авкатаа гав. Аанда. За за яшиг шүү. Аа, да. Бач. Хатаа гамо. Хаачч ба. Ой. За, юу ч батарей гарч байгаа. Тэгээ юу ч гэсэн батарей гарч байгаа. Шокгүйгээл. Наад хүмүүсээс ч бас хол байхгүй болтгүй юм. Тийм байна. За. Оо ёо. Аа, ингэж нуугдаж болтгүй юм шүү дээ. Би нуухаар байх. Харин. За, харъя яах вэ? За, одоо гарч. Баяста. Харцсан уу? Харцсан байна. Харцсан. Яа. А бүнд нэг л үгүй тест хийв. Тэнд нэг л үү? Тэр нэг унаад ирлээ. А яг зүгээр. Нэг л тест хийв. Яа, нэг бач гэм үлхэж гарч ирээ зүгээр. Аа, үгүй. Яг энэ завсраар нь. Аа, энэ завсар байх шиг байсан. За. Прогресс тал явчихна. Одоо юу нэгэд яха ойлгоч. Сайн яа тийм модон дотор орох тийг л чи. За. Угаасаа энэ бол намайг онно гэдэг бол угаасаа гутлаа юм. Гэж. Оо! Мач. Оо, тэгсэ тэр нь онцчих юм аа. Одоо энэ мөлхөд гарт нь алхуулчихсан да. Нэг юм байна. За, хасах уу нөө мөн биш. Аач! Орооч! Ой!
сургууль босроо ороод ирсэн. Тэгтээ сайн. За, даасаа гараарай. За, жаар. Нэг онтраач. Jess. Come back. Эчил та. Би зогтоод байл та. Батрэ. Ха. Батрэ байна уу? Тэгээд байхгүй байна. Оо. Оо. Ва. Оо, за. За, юу харж байна? Шинэс. Shelly Farman. Took Miss Grave. Бас эцэг юм байна. Эцэг Jessica Greenfield-ийг аялал гэж байна. Тэ? Filter гэж байна. За, тэрний талаар юм байна. Энэ очир найж магадгүй. Энэ зүгээр нөгөө нэг саний охиныхын талаар ярьсан байна л да. Тэ аялалд авч явсан юм шүү. Тэгэд өгчихсэн л юм байна л да. За, за. Тэр Jess Jess гэдэг нь та хэлж байгаа гэж. А, өхөөгүй юм байна. Нэг юм болсон л юм шиг. Тэгэл хөөрхөн амт ингээлэн. Тэгэд энэ нөгөө нэг одоо бөөнөрөө нэг юм сургал ангаараа ч юм уу нэг тийш амралтанд явж байгаа юм байна л да. Тийш Jessica яваа дими яхаа гэх нэг тийм битсэн байна. What? Энэ яг ядрагатай тий. Оо, бүр ээ. Яа руу цаа цэс нэг хөөсө чухал юм алгаа. Тэр байна Петра. Петра. Хэсэртаа. Ингээд яваа. Энэ хальт онгох байх чинь. Энд дотор. Багш нарын өрөө нөтлөлт одоо. Юу маш. За, ямар ч байсан алах. Биш үү. Хаш. What the fuck? Don't go. Don't go. Тоглоом олон бүрлэх биш юм байна. Аа. Ядаргаатай нац. Ядаргаатай. Тэгэл илэрч илүү хий юм орж авч байгаа л очих гэсэн газар очичиход байна. Юу яцгаан гайс? No! No! Let go. Fuck. Ян. Give him to us. Fuck, let us have him. Fuck off. Ух дүү. Сүл зүү жижиг юм одон юм уу? Praise God, this prophet now. Praise God. Нүтрүн. Э? А, за. Яг гэдэг. Өөрөө. Яа, сус. Амыг нь нонго. Яна өчнө. Тэгтэй тээ. За, одоош бүр батараа. Та. He is the skull messiah. Оо, за, за. You have put dogs castle. Яаж амжаагүй байна нөө? Надад ч дахин төрүүлээгүй байгаа маа. Тэд тэр юм дээр. Оо, наа чи цогтлоо штэ. Яа. Оо, за, манай өнөө чинь бүр юу болох гээд шүү дээ. Пастор болох гээд шүү дээ. Тэрийг одоо нөө нэг цовдлоод бүхэн тэгээд бид нар тэрийг болох болон тэгээд тэр буцаа дахиад амьлах болон нэг нэ. Одоо миний намайг итгэх гээд байгаа юм шиг шүү дээ. Одоо махнаас нь идээд одоо ингээд хийсэн үйлсэн одоо нүглэн алга болох болон болно. Тэгээд энэ одоо эвдэрхий дэлхийг одоо бид нар яаж авах болно, үйлж авах болно бол. Бид нар бүхнийг одоо бэлдсэн. Чамд одоо бүхэн бэлэн байна.
You're supposed to have a gospel for us. Чиний одоо хэлэх нөгөө нэг сургаалын үгч хаана аа? Чи бид нар дууралын үгтэй байх хэрэгтэй шүү дээ. Төгсвөлийн дараа одоо ингээд нөгөө нэг гэгэрлэр хүрэх одоо үнэн мөн тэ одоо өөрөө одоо чиглүүлэх юм хүмүүс одоо ингээд яах хэрэгтэй шүү дээ. Чамаа хүлээгээд бид нар айгүй удаан хугацаанд одоо ингээд зовсон. За тэгэхээр нэг хатаас одоо хийдэг нэ. Йоо! Акиато айдаг хийж. So bad, was it? What's this? Jake, hand me the camera. Бичлэг хийж авсан байна уу? Тийм биш. Би яагаад энийг нь харсангүй вэ? Орчин үеийн Крис камер ашиглан шүү дээ. Ном аягүйж ашиглаж байдаг юм. Энэ бол бидний одоо нэг сургаал байна. Би яаж энийг одоо мэдхгүй байж чадваа? Бурхан минь одоо ч та өөрөө ч над эргэлцэн дуудлаарэ. Тийм шиг биш. Тэ? Яг мөнөртэй нацлаа. За бид тэний хичээлүүдийг одоо судлах хэвээр. Нөгөө хатаасыг нь хийгээд дэш үлгөөдөх юм. Чоол энэ дэлхийн гэрэл юм аа. Өнөөдөр ингэс ингээд хоёр гарнаас нь хатаас ийг үлгчиж байгаа юм уу? Тогтох уу? Тогтчих юм ярина ямар амар. Тогтоол болчих шиг боллоо да яна. За тэгэхээр энэ гэнэ ч хэдүүлээ ингээд дуусгая. Тэгээд хэдүүлээ. Дараа ч ингээд бүхэн уулзцай. Дараа ч ингээд бүхэн танд бас багш багш чадна. Тэгээд энэ бүхний үнэ цаа бүгд маш баярлалаа. Дараа ч ингээд бүхэн уулзцай.